Буржгарч биш, шулуунч биш тэгснээ хөвсгөр. Тэгээ угаангуут ингээд дээгүүрээ нэлж байгаа. Доогоороо ингээд хөвсөйгөөд. Тэгээ яг ингээд буржгар юм уу гэд буржилгаад ингээд явъя гэхээр ингээд гой буржгар л биш. Тэгсэн ирнэ одоо яг энэ уртал нь ингээд бурж байгаад ингээд яваад. Тийм. Бид хоёрын үс нөгөө яг иймэрхүү тохиолдолд айгүй их гарч ирдэг. А буржгар өстэй хүмүүсүүдэд нойтон болохоор амар гоё буржгар болчоод идэг. Түүхтэй тэрүүгээрээ задгаа тавиад явах гингүүт нь үдээс хойш нэг сэгсгэр болчоод идэг. Арцаас. Тэгээд шулуун юм ихээр асуудал нь ингээд нэг юм угнаасаа ургаж байгаа нэг шулуун заа гараа яваад идэг. Тэрийг дахиад арилгах гэж нөгөө хүүхэн дээр айгүй их химийн хоорог бодисыг нэг 6 сард нэг удаа ч юм уу 3 сард нэг удаа хийх гээд идэг. Тэр айгүй асуудал гараад идэг. Бид хоёр болохоор одоо хийх гэж байгаа хим маань хиппи хим буюу дээрээс урсаж гарч ирнэ энэ буржгарыг тодорхой долгионтой болгож өгөн тэглээгээд нэг юм жижигхэн иржгэр буржгар бол биш. Аа тэгээд уртлын энэ ус буржгар өстэй хүмүүсүүдийн хамгийн асуудалтай байдаг нь эднэр. Эднэр ингээ эвгүүхэн шиг хатаачих юм бол ингээ нар шиг болчтой ингээ босоод ирдэг. Тэгээд бас буржгар өстэй хүмүүсүүдийн өөрсдийн хүсэл болохоор нэг юм гоё шулуун бууж ирснээ ингээд гоё шанаад агаж орж ирдэг нэг гоё юм эмгтэйл үснүүдийг их хүсэж идэг. Тэгэхээр би ганцхан хиймээрээ хиймэг гэхээсээ илүү айгу олон төрлийн нөгөө техникүүдийг холж орно. Урталтаа ер нь бол стрейч буюу шулуутгагчтай хийм орж ирээд арагшаага хиппи орж ирээд тэгээд өтгөөстэй хүмүүсүүдийн бас нэг асуудал ийшээгээл хөвсөгöd идэг уг руу босч ирдэггүй. Нэг хөөрхөн нэг юм уг нь босдог нэг гой өтгөөстэй октод дээд штэ. Тэрэн шиг ингээ угаа жоохон босгож ирнэ. Хитэг босгоод ирэхээр бас нэг зааг үүсчих болохоор бас контролтой ер нь жоохон хөвсөлөгч өксийгээд орж ирэхээр хийм хийх хичээн. За тэрээ ийм өстэй хүмүүс авах юм бол бас анхааралтай үзээрэй. Энэ бодлоо. Яаж энэ ямар вэ? Одоо тэгээ уртлын өснөө шулуун болцсон болохоор боосон ч гэсэн айгу эвтэйхэн болчихно. Нөгөө ийшээгээ ингээд нэг юм ингэж босч ирсэн нэг юм бушгирлаад исэн зүйлүүд байхгүй болчхоор тэгээ дээрээс нь дахиад жоохон юм уртлын өсөн жижигэлч гисэн. Тэгээ одоо боосон ч гэсэн хос барихгүй ингээд шалчиж бууж ирээд хоёр тишгээ. Хоёр тишгээ ингээд шалж байгаад буугаад ирчихээр юм айгу эвтэйхэн болчих واخ. Зя. Хим нь ер нь бол дээрээс юм урсан хиппи хим. Тэгээд хиппи химийг яаж л бол яаж ашиглаж байна өөрөөр нь зүгээр орчих юм бол доошоо урсаад унчна. А санийх шиг гараараа ингээд базаад ингээд нуглаад ингээд базаад ингээд орчих гот нусан долгио шиг буугаад ирнэ. Тэгэл яаж л бол яаж янзлаад байж болно гэсэн үг. За. Яаж юм таалагдж байна уу? За. За баяртай.